өндөр суваг тавтай морил би бол хөтлөгч Инхбат. Кино шинжлэх ухааны нэвтрүүлгийг хүрэхээр Хятадын Ланжоу хотоос физикч бэлгүүн холбогдоод байна. Нэвтрүүлэг та бүхэнд YouTube-ийн Од өндөр сувгаар болон NTV телевизээр зам 83.3 107 хостелгооны Од манд радиогоор хүрч байгаа. Өнөөдрийн дугаарыг удирдлагаараа шинэ машинаасаа Univision ивент итгэж байна. За өдрийн мэнд бэлгүүнэ. Өдрийн мэнд сайн байцгаана уу? За сайн байна уу. За хоёлаа Black Mirror-ийн season-ээр нь ярьж байгаа. За түрүүчийн дугаар дээр 2 дугаар season-ыг хальт дутуу яриад орхицсан тий. Тийм нөгөө White Christmas-ыг хальт ихлүүлээ явьжсэн чинь цаг дуусаа. Тэгээд өнөөдрийн яриан дээр хоёлаа White Christmas-аас эхлээд тэгээд яг бас нөгөө season 3 ч айгүй олон ангитай шүү дээ. Бараг 6 ангитай баха тий. Тэгэхээр бас яг бүгдийг нэгт ярьж амжихгүй байх. Зүгээр нэг онцлоод хэд хэдэн ангиудын ярих гэж бодлоо. Яг зарим ангиуд нь бас их ангиудтайгаа нэг санааны хувьд адилхан болохоор нэг айхтар дэлгэрүүлээд байх юм бол нэг тийм чинь баг бүтэн өдөржингөө яриа болчих магадгүй тий. Тий. За White Christmas дээр миний оюун ухаан дурсамж юу гэдгийг ерөөсөө миний толгойг нэг тийш хуулбарлаад юм руу хийчихэж байгаа шүү дээ тий. Тий. Тэр чи одоо ингээд одоо яг юм нэг асуулт л байгаа юм л да тий. Жишээ нь нөгөө Turing-ийн тест энтер гэж үүдэг штэ. Бид нар яаж хэмэл оюун ухааныг хэмэл оюун ухаан гэдгийг мэдэх вэ гэдэг ч юм уу тий. Тиймэрхүү тестүүд үүдэг. Тэгэнгүүт тийм хэмэл оюун ухаан хийхгүйгээр Инхбатын ухамсарыг одоо тархинд нь байгаа бүх мэдээллийг гэсэн үг штэ. Тархинд нь байгаа бүх мэдээллийг хоёулаа нэг хард драйв руу хуулаад тэрийг ажилуулдаг нэг юм юу байдаг л гэж бодъё л доо систем. Тэгээ ингээд тавьчингууд тэр Инхбат гэдэг хүнийг бүрэн төгс төлөөлж чадах уу гэдэг асуудал байгаа байхгүй юу ерөөсөө. Яг хөө кинон дээр болохоор бүрэн чадна гэж үзэж байгаа юм тий. Тэр чин тэр манай киноны яг гол дүрийн нөгөө туслах дүрийн залуу нь болохоор юу байгаа шүү дээ. Гимт хэрэг хийцэн. Гэтэ тэрийг хүлээн зөвшөөрөхгүй тий. Ерөөсөө нөгөө нэг конфесс хийхгүй. Өөрийгөө ингэж юу конфесс гэж монголоор юу гэх юм бэ? Өөрийгөө илчлэхгүй л гэх юм уу да тий. Хэрэгээ хүлээхгүй байгаа. Тий, хэрэгээ хүлээхгүй байгаа. Хэрэгээ хүлээхгүй ингээ гүрийгээд байгаа. Тэгэнгүүт нь яасан гэсэн чинь нөгөө угаасаа хүн болгон юм тархиндаа тийм чиптэй өөрийнх нь бүх мэдээллийг тэгэл хуулаад өөрт нь юу үзэгдэж гин, юу туулж өнгөрүүлсэн тий бүх тэр юмыг ингээ мемориг нь бичээд үжээдэг юм чиптэй. Тэр чипийг аваачаад виртуал орчинд суулгаж агаад нөгөө чипнийх нь хувьд тийч 5 жил өнгөрцөн тий. Тэгсэн яг бодит амьдрал зүгээр хитгэн юу гэдэг вэ? Хитгэн цаг ч үүдэг лөө. Тэгэл нэг мэрэгжлийн одоо баг сэтгэл зүйч юм да тий тэр нь хөрч бол ингээ яг хүний нөгөө нэг дотоод тэр гүн юуруу нь орж чаддаг тийм төрлийн коуч гэдэг штэ бас заримдаа. Тиймэрхүү хүнтэй нэг газар баг Антарктид юм уу хайш нэг газар байрлалцсан байгаа байхгүй. Тэгэл би тийм юм болсон гээл нөгөө чинь хэрэгээ хүлээж байгаа юм. Гэтэл тэр чинь виртуал орчинд тухайн хүний виртуал дүр нь хэрэгээ хүлээсэн. Тэгсэн чинь физик бодит ертөнцид физик дүр одоо физик биеинд нь буцаагаад одоо шидэглийг нь оноож байгаа шүү дээ. Тэгэхээр их сонин кейс байгаа байхгүй. Яг хөө энэ дээр нөгөө нэг за хоёр ертөнц соёлын дээр нь юу хоёр биет соёлын дээр нь хэрэг нь хүлээлгэж байгаа шүү дээ. Одоо тэр хуулбарлагдсан ухамсар тэрэн дээр чинь хэдэн жил заагаад орхичдаг үлээ нэг мангар дуу тавиад. Тийм төгсгөлд нь хэдэн мянган жил гэдэг ч үлээ дээ. Тэг бүр аимшигтай ерөөсөө. Тийм тэр чинь галзуурыг галзуурч болохгүй бүр ингээд бүр үхээ өхөж болохгүй бүр маш хүн читгэл тэр яг тэр хуулбартанд бол оноочж байгаа байхгүй. За яг нөө яг жинхэнэ махан биед нь болохоор тэдэн жилийн хорих алч юм ингээд өгж болох л байх л та. Тэр хамгийн харамсалтай нь тэр хуулбартанд л бүр ингээд баг ямар ч шийтгэл гэмээр тэр бол бүр хүний ёсноос гажууд бүр маш тэнэг шийтгэл байсан. Харин тий одоо ингээд энэ дээр бас нэг юм анзаарэгдэж байгаа юм аа. Хүн гэд нөгөө нэг тролли проблем гэж байдаг штэ тий. Бид нар ингээд уртталт нь 5 ажилчин эсвэл нэг жоохон хөвгт байлаа галтраны замыг хөдөлгөөд аль нэг нь заавал хөнөөх ёстой гэх юм бол ихэнх хүмүүс 5 ажилчныг хөнөөдөг энэ төр гэл тэгээд идэх тий. Нэг хүүхдийг хөнөөж байгаа нь сайко гэдэг итгэжлээ тий. Зүгээр яг юугаар тэгснэ тэр проблемыг жоохон өөрчлөөд яг доор нь 5 ажилчин байгаа өөрөө гүүрэн дээр байгаа. Гүүрэн дээр нэг юм маш том биетэй тий одоо хүн байна. Тэр хүнийг би ингээд түлхээд унгаачих юм бол нөгөө 5 ажилчин аварч чадна гэдэг ч юм уу юм виртуал одоо идеал нөхцөл тавиад тэгсэн чинь өмнө нь нөгөө 5 ажилчин юу ч бодохгүйгээр шахам ингэж галт тэрэгний зам өөрчлөөл нөгөө өөрчилдөг тий түлхүүр дараалал өөрчилж исэн хүмүүс нь хоёр дахь кейс дээр ерөөсөө нөгөө хүнийг түлхэхээ болждаг гэд. Тэгээ яагаад тэгж ийн гэсэн хүн ерөөсөө ямар нэгэн зүйлийг нэгт бодитоор физикээр хийх нөгөө талд нь виртуал орчинд
одоо идеалаар хийх энэ хоёр ингээд өөр байдаг гэж байгаа байхгүй юу. Хоёр дахь кейс дээр би яг хүнийг очиод түлхэж байгаа учраас тэнцээ би яг одоо ингээд тий би хүн хөнөөчлөө гэдэг мэдрэмжийг авч яадаг. Би ингээд яг үнэхээр ингээд хүний амьд хүрчлээ. Эхний кейс дээр болохоор би ямар нэгэн дамнуурах ч юм уу түлхүүрийг татаад хүн хөнөөж явахдаа би биш нэг юм өдөрлөхтаа тий миний одоо шууд үйлдэлээр хийгдээгүй зүйл гэж үзэж байгаа учраас би хүн хөнөөсөн гэж бараг боддоггүй гэж. Тэрнтэй адилхан White Christmas-аар бид нөгөө нэг оюун ухааныхын дүр байгаа шүү дээ тий виртуал дүрд нь аваачаад шийтгэл өгөхдөө айгүй хүнлэг бус хандж байгаа. Тэр нь яаж юм хэр нөгөө жинхэнэ физик дүрд нь би тийм шийтгэл өгч чадахгүй шүү дээ. Тэр чинь нөгөө би энэ хүнийг тамалж гин, зовоож гин тий ямар нэгэн байдлаар биед нь хохирол учруулж гин гэдгийг шууд мэдрэх учраас чадахгүй байхгүй. Хуулийн дагуу тэнцээ ингээд зохион байгуулалтаар явуулчихаа. Гэтэл виртуал нөхрийг болохоор би тэрийг шууд хийгээгүй шүү дээ тий. Зүгээр нэг юм товчлоор дараал орхичихж байгаа шүү дээ тэнцээ. Тэгэнгүүт тэнцээ тийм шийтгэл өгч чадаад байгаа байхгүй. Эндээс ингээд харахаар хүн бас ингээд ер нь юм виртуал орчны зүйлүүдийг ерөөсөө юм бодитоор яадаг хүлээж авдаг тий. Ямар нэгэн байдлаар тэр зүйлүүдийг ерөөсөө л одоо хиймэл ч юм уу энэ бол ингээд бодит зүйл биш гэж хүлээж аваад идэх нь харагдаж байгаа. Тэгээ ингээд харахаар одоо жишээ нь Японд илүүдээ те зарим хүмүүс чинь роботтой суулаа л гэж аа хиймэл оюухан та яасан сүү тавьсан хүн байна энэ. Тэгэхээр энэ хүмүүс ингээд бидэрт нэг юм тодорхой хэмжээнд гажиг санагддаг штэ те. За бид нар ч ингээд их их хүмүүс яг хуу тэр нэг бодлын бас үнэхээр тийм юм шүү. Тийм болж таарж байгаа. Энэ чинь нөгөө нэг юм виртуал зүйл учраас бид нар тэндээс бодит гэдэг мэдрэмжийг хүлээж авч чадахгүй штэ гэдэг юм аргумент тавь. Нөгөө талаас бас ингэж болж байгаа. Тэр хүмүүс чинь харин ч бидраас илүү ингээд хөгжөөд явчихж байгаа юм шиг болж байгаа байхгүй тий. Тий. Яг White Christmas дээр надад ингээд төгсгөлт нь анзаарсан юм тэрлээс яг энэ бас эн чинь бид хүн чинь бас ингээд виртуал зүйлийг харахтаа ерөөсөө бодит хүнийг би шийтгэхэд байна, бодит хүнийг би тамлаад байна гэж харддаг. Тэгээ бас нөгөө кинон дээр нь эхлэхдээ гардаг штэ өөрийнхөө ухамсарыг гэрийнхэн зарцуулчихдаг өөрийгөө тий. Тэр нөхөр бол ингээд өөрийгөө тэр дотор зарцыгээ зовж байгаа гэж бодохгүй байхгүй ерөөсөө. Ерөөсөө тэрийг өөрөө физик хий мэдрээгүй учраас тэрийг ерөөсөө бодохгүй байгаа байхгүй. Тий. За тийм манай кинон дээр технологийн хувьд яриа л да. Энэ бол хүний ухамсарыг аваад өөр битж суулгаж чадж байгаа ийм кейс байгаа. За манай кинон дээр бол яг шийтгэдэг, хордог, зарцуулгадаг ийм жишээгээр л гаргачлаа. За тэнгууд нөө Transcendence гэдэг Johnny Depp-ийн кино байгаа шүү дээ. Тэрэн дээр бол яг үхээс өмнө өөрийнхөө бүх одоо оюун ухааныг хуулбарлаж авангуудаа за машин руу хийчихдэг. За зарим хүмүүс болохоор ингэж үзээд байгаа. Мөнх амьдрах нэг арга гэж нэг яриад байгаа байхгүй юу. За тэгвэл миний хувьд жишээлбэл би ингэмээр байгаа. Миний махан биед байгаа одоо энэ мэдээллийг өөр тийшээ суулгалаа гэж бодоход тэр бол миний үргэлжлэл биш гэж би бодоод байна. Одоо миний тарих нугас юу гэдгийг мэдээлэл бүх энтрийг яг өгөхгүй байжгаад өөр биелүү суулгавал за яг тэр миний үргэлжлэл байж болно гэж би боддгийн. Тэгэхгүй миний хуулбар л тэнд амьдраад байгаа байхгүй юу? Одоо Transcendence гэдэг кино энэ төр одоо жишээн дээр болохоор чи юу гэж бодож байна? Тэгээ яг яг энэ дэр чинь бас нөгөө нэг эртний грекийн философийн асуудал байгаа шүү дээ. Нэг хөлөг онгоц байдаг шүү дээ. Бурхнаас өгсөн. Тэгэнгүүт нөгөө хөлөг онгоц хуучруулахын тулд жил болох ингээл хуучирсан материалыг ингээл шилээлтэй солиод шинжилэл яваад байдаг. Тэгсэн нэг өдөр асуудаг шүү. Энэ яг хөлөг онгоц чинь анх тэр бурхнаас өгсөн хөлөг онгоц мөн үү гэд. Ихэнх нь үгүй наа чи мөн штэ гэсэн чинь. Үгүй энэ хөлөг онгоцны чи бүх материалыг энэ төдий жилийн хугацаанд бид нар сольчхоор анхны хөлөг онгоц биш штэ гэж ярьдаг. Тэгээ ийм аргумент тэрнтэй адилхан бид нар ч бас одоо ингээд өчигдөр өглөө сэрсэн бэлгүүн өнөөдөр өглөө сэрсэн бэлгүүн за өнөөдөр өглөөхээр арай ойрхон хугацаа 3 сарын дараа орноосоо сэрэх бэлгүүн хоёр нэг хүн үү гэж асууж байгаатай адилхан байгаа байхгүй. Яг тэгэхээр хүний эсүүд чинь 3 сарын хугацаанд бүрэн солигдоод дуусчих штэ тий. Ялангуяа бидний энэ биологийн биеийн эсүүд бол бүрэн солигдоод дуусчих. 3 сарын өмнө миний биеинд байсан эс багтуулчих штэ тий. А юу байх вэ гэхээр мэдээлэл байгаа тий. Нөгөө тархинд байгаа мэдээллүүд байгаа. За ингэж бодохоор бол би чи яг чиний эсрэг болж байгаа. Ерөөсөө миний тархинд байгаа бүх мэдээллийг хуулаад хард драйв руу ч юм уу тий оруулаад тэгээ виртуал бэлгүүнийг бий болох юм бол би бол тэрийг бэлгүүн гэж хүлээж авна. Яг тэгэхээр тэр бүх мэдээлэл байгаа учраас. А энэ физик биологийн бие бол надаа
энэ яг биднийг төлөөлдөг нэг юм identity-г бий болгодог зүйлийн нэг хэсэг мөн. Гэхдээ ирээдүйд бол энэ байхгүй болно гэж бодоод байгаа. Бид нар одоо ингээд наадхан сансрын аялал хий гэж бодоход хүний энэ махан бие чинь хамгийн том гай авахгүй ерөөсөө. Хэр баргийн юмд ингээд гимтчдэг, бэртчдэг те. Зүгээр ингээд нэг Монголд явж байгаа л хуруу мурууга хугалж ах шиг те. Ийм асуудлууд ингээд айгүй амархан бэртдэг. Сансарт орох юм бол энэ чинь бүр хэцүү. Тэгэхээр ерөөсөө хүн бол угаасаа ирээдүйд юу болно? Дижитал болно, кибер болно. Энэ бол ингээд нэг юм шинэ одоо хүний апгрейд юм уу та. Тэгээ одоо ч гэсэн ингээд зарим хүмүүс нөгөө төрөлхийн одоо хөлгүүч юм уу гаргуу төрдөг хүмүүс идэг штэ. Манай нэг Кван гэдэг найз байдаг байхгүй? Өмнөд Африкийн. Тэр нөхөр болохоор нөгөө төрөлхийн зүүн хөлгүү төрсөн. Тэгээ одоо ингээд нөгөө зүүн хөл нь робот төлөхгүй тийч. Тэнгүүт ингээл ийм байдлаар ийм хүмүүс эхнээсээ бидний амьдралд ингээл ороод эхэлсэн чи ирээдүйд тийм бол. Тэгэхээр ерөөсөө би бас яг энэ White Christmas дээр бол тэр виртуал ертөнцид үлдээж байгаа нөхрийг одоо ингээл мянган жил тэр нэг аимшигтай дуу сонсуулаад тий бүр ингээл галзууруулаад орхиж байгаа бол ёстой нөгөө бүх насаар нь 20 гэдэг шийтгэлийг жинхэнэ утгаар нь хийж байгаа болчих жоохгүй тий. Үнэхээр аимшигтай шийтгэл болчих жоо. Тийм ч учраас уул нь бол энэ хоёр биеийн баг нэгийг шийтгэх ёстой ч юм уу тий. Тэгээд тэр төрөний парадокс нөгөө Тесусийн хөлөг онгоцны ship paradox гэдэг шүү дээ. Тэн дээр чинь бас нөгөө үргэлжлэн ингээд байгаа шүү дээ. Эхний хөлгөөс авсан сольсон хэсгүүдээ өөр нэг хөлөг барьчиж байгаа байхгүй яг бүгднгээр нь. Тэнгүүд энэ хоёрыг чи аль нь бэлгүн гэдэг онгоц юм бэ гэдэг. Харин мэддэхгүй. Мэддэхгүй болчихно. Тэгээ ерөөсөө энэ Tesus paradox чинь л ерөөсөө манай энэ White Christmas-ын технологийн парадокс байхгүй тий. Тэр оюун ухааныг хуулаад нэг газар ингээд тавьчихсан. Өстөө нөгөө Tesus-ийн онгоцыг өмнөх материалуудаар нь дахиад шинээр хийчихэж байгаа шиг. Тэгэнгүүтээ за энэ хоёр хүний аль нэгэн шийдгийг гингүүд аль нь шийдэхээ мэдэхгүй болчиход тий. Тэгэнгүүт нь хоёулангийн шийдгэж хаад. Гэтэл энэ чинь нэг бодлын зүгээр ингээд хоёулаа шүүгч системийг харж үзэх юм бол миний бодлоор ингэмээр байна. За тэр физик бий бол конфесс хийгээгүй учраас тэрэнд бол одоо шийтгэл оноож болж байгаа юм. Нэг тэр нь өөрөө физикли үлдсэн шүү дээ тий. Тухайн гэмт хэргийг. Тэрийг өөрөө мэдэрсэн, мэдж байгаа. Тийм учраас тэр нөхөрт одоо тэр шийtгэлийг өгөөд манай нөгөө нэг конфесс хийсэн виртуал ертөнцид байгаа одоо колон байгаа шүү дээ тий. Тэрэнд болохоор яг тэр нөхцөлд нь таарсан конфессээ хийсэн гэдгийг нь оруулсан өөр шийтгэл өгөх хэрэгтэй юм шиг. Уул нь бол конфесс хийсэн нөхөр нь илүү хөнгөн шийтгэл өртөх хэрэгтэй байгаа. Тийм хөнгөн шийтгэл хүртэн. Тэгээд тэр чинь бас хөнгөн шийтгэл ялыг нийлүүлж дуусгачаад тэгээд унтраах хэрэгтэй юм шүү. Тэгэхгүй бол нөгөө хүн чинь одоо баг завших гадаг штэ тэнд. Баг мөнх амьдрах гадаг штэ. Харин тийм баг завших гадаг. Эсвэл болвол ирээдүйд баг ингэдэг болчихвол те. Одоо нөгөө шийтгэл хүлээж байгаа нөхрөө виртуал ертөнцид жишээ нь 5 жил өнгөрч байгаа нь бодит ертөнцид нэг хэдхэн цаг магал байгаа штэ. Тэгэхээр виртуал ертөнцид нь одоо чинь 30 жил суулгадаг ч юм уу тий 30 жил суулгангуудаа тэр оюун санааг нь өөрийнх нь физик оюун санаанд биеинд нь буцаага суулгачдаг. Яг тэр experience мэдрэмжтэй суулгачих юм бол тэр үн чи яг л 30 жил шорон суусан гэж тагаал гарч ирнэ шүү дээ. Тэгэх юм бол яг нөгөө талаас одоо нөгөө хүн шорон суугаад гарч ирэхэд гарч ирдэг хамгийн том дайсан бол цаг хугацаа шүү дээ. Тэр хүн цаг хугацаагаа алдсан учраас нийгэм буцаж ороход маш хэцүү болдог. Гэхдээ иймэрхүү маягаар яг хүмүүсийг шийдэх юм бол хүн бас цаг хугацаагаа алдахгүй юм байна тий. Миний бодлоо. Тий. За хоёлаа юу яа? 3 дугаар улирал. Season 3 руу гарыг. За тэгье. За эхний анги. Энэ бол ёстой юм. Nose dive гэдэг анги тий. Яа, бүр яаж одоо бүр яг ийм л болцоод байна л та манай одоо нийгэм маань ертөнц маань. Энд чинь тэгэхэд хизээ гарсан кино юм. Бараг 10 жилийн өмнө гарсан кино шүү дээ. Анги шүү дээ тий. Тэгэж бодоход яг тэр найруулагчд, продюсерүүд юу зохиолчд маань ирээдүйд яг ийм болох юм байна. За бараг тэр үедээ болцсон ч байсан юм уу та. Бүр гүнзгийрээд ийм хэцүү амьдрал бид нар амьдрах нэ. Өөрөөрөө байж чадахгүй нэ. Хизээч чи ингээд нийгэмдээ таалагдах гэж худлаа инээдэг, худлаа үнэлгээ өгдөг, худлаа үнэлгээ өгөхгүй бол чи өөрөө яардаг ийм нэг хуурч ертөнц рүү орох нэ гэдгийг харцсан байсан байна. Тийм, одоо ерөөсөө өнөөдөр бол бүр ингээд маш том асуудал болчиход байна шүү дээ. Ялангуяа бүр нөгөө нэг сошиал платформуд чинь айгу олон янз болсон шүү дээ. TikTok, Instagram, Twitter, Facebook гэх. Тэгээ Facebook чинь баг зүгээр манай үеийнхний хөгшин хүмүүсийн хэрэглээ болсон юм байна. Агуу хүмүүс ингэж байгаа шүү дээ. Тий, агуу хүмүүсийн хэрэглээ болсон шүү. Гэтэл одоо ингээд сүүлийн үеийн энэ сошиал платформуд яаж байгаа гэхээр эн чинь мэдээж яг миний нэг identity болчлоо шүү дээ. Миний identity-г нэг хэсэг болчлоо. Гэтэл
энэ маань өөрөө юу ч хийж болдог платформ учраас би бусдаас ямар нэгэн good score авахын тулд эсвэл бусдаас ямар нэгэн сайн фидбек авахын тулд тийчээд формал болж эхэлж байгаа байхгүй жүжиглж эхэлж байгаа юм тий. Өөртөө нөгөө формалистуудын 90 үе болж байгаа. Тэгээ ингээд нэгнийгээ аваачаад тэр одоо гадаад төрхийн буюу нөгөө нэг банк зүүцсэн байгаа маскаар нь гэтээ тэр маск нь бусдад тааруулсан маск байгаа шүү дээ. Бүгд тэрийг мэддэг. Гэтээ тэргээр нь бусдыг дүгнээд эхлэнгүүд нийгэм чи өөрөө айгу фашист болчихж байгаа юм л да бас буцаад. Нилийн фашист маягийн тэгээд айгу юм хүүтэн нийгэм болчихж байгаа юм. Зүгээр яг муугаар хэлэхэд иймэрхүү нийгэм бол одоо миний байгаа газрын системтэй их төстэй. Энд чи ерөөсөө бас яаж байгаа вэ гэхээр ихэнх газар нь камернууд байгаа. Камер чи ерөөсөө миний бүх behavior-ыг өдөртнө гэж байгаатай адилхан багхгүй. Одоо энэ чи яг ингээд дэлхийд авираас асуудал дагуулж байна л да. Яг хятад болон Азийн орнуудад зүгээр л байна. Ихэнхдээ. Ягаад тэгэхээр баг гудамд камер байршуулах, лифтэнд камер байршуулах бол зөв гэж үзэж байгаа юм. Энэ бол ингээд гэмт хэрэгээс урьдчилан сэргийлж байна. За ингээд сайн талаас нь харах юм бол болж байна тийм үү. Гэтэл хувь хүний эрхийн асуудлын талаас нь харах юм бол болохгүй байхгүй юм чинь. Энд чинь ерөөсөө намайг гудамд явж байхад нэг нөхөр тэр камераар намайг ажиглаад байж байгаа гэдэг чинь юу гэсэн үг юм бэ те. Намайг ерөөсөө хин нэгэн хүн хүсэх юм бол хүснээрээ столк хийж болж байгаа байхгүй. Тэгэхээр тийм аюултай байдал үүсчихэж байгаа. Тэгэхээр эн чинь бас дахиад маск зүүж эхлэх гэсэн. Тэгэхээр яг нь nose dive дээр гардаг шиг бүр тийм амар одоо те advanced хэмжээнд нь очичаагүй байгаа ч яг өнөөдрийн маягаараа энэ технологийн хөгжил ингэж явах юм бол угсаа тийшээ явахаас аргагүй болчихж байгаа. Аяанда тийшээ дөхөөд байгаа болчихж байгаа байхгүй. Тэгэхээр яг гонхтой аимшигтай ч юм шиг. За одоо бас ингээ харахаар нөгөө YouTube, Instagram ч юм уу, Facebook ч юм уу ингээ платформуд дээр хүмүүс ч нөгөө нэг лайк цуглуулдаг, шеэр цуглуулдаг штэ тий. Тэр систем бол ерөөсөө nose dive систем байгаа штэ тий. Яг одоохондоо энэ систем биднэрт ингээ нийгмийн одоо өдөр тутмын амьдралд маань хүчтэйгээр ороод ирсэн юм баг харагдж байгаа ч гэсэн тодорхой хэмжээнд энэ чинь ингээл бараг те тэр тэдэн дагагчтай тэр тэдэн лайктай гэдэг чинь ерөөс адилхан систем явж байгаа байхгүй тийм чи. Одоо дагагчийн тоогоор лайкийн тоогоор тэр хүнийг одоо яг тодорхойлоод байна шүү дээ. Манай nose dive дээр одоо ч бүр ингэнэ гэдэг байгаа шүү те. Ирээдүйд ерөөсөө энэ Facebook, Twitter гэсэн social платформуудынх нь одоо тэрэн дээр нийтлсэн датануудыг ашиглаж элчингийн ярилцлаганд оруулна, ажлын ярилцлаганд оруулна гэдэг шүү дээ. Манай дээр чи ерөөсөө nose dive руу яваад байгаа байхгүй. Энд аль үсэний болцсон байгаа байхгүй. Тэнгүүд манай кинон дээр бас тэр дунд эсэргүүнүүд байна. Одоо нэг Susan гэдэг нэг эмгэн жоохон нэг эмгтэй гарч байгаа. Ахмад насны эмгтэй гарч байгаа. Тийм. Манай өсгүүгийн нэг дүү байгаа. Нэг point 1.1 хиттэй ч үлээ оноо. Тэгээ тэр минийгээ тоож байгаа ч юм байхгүй. Тэнгүүд тэр хүмүүсийн тэр хоёр хүний инээмсэглэл аз жаргал яг жинхнээсээ байгаад байгаа байхгүй. Тэнгүүд босод хүмүүс болохоор босд нь ингээд хуурамч гэдэг нөгөө нэг лифтэн дотор банк тааралддаг эмэгтэйтэйгээ тааралдахдаа яг харагддаг штэ тий. Тэр хоёр бол зүгээр л нэгэндээ таалагдах гал зориуд хүчээр хичээгээл худлаа инээмсэглээл худлаа сайн уу гэж хэлээл тэгээд байгаа хүмүүс үждэг штэ ерөөсөө. Яг бүр яг аль хэдийн юм болцсон байна. Одоо бид нэр ийм болох зам руу бас бүгдээрээ л хичээгээд ийшээ яваад байна л да. Бүгд орносоо босохдоо нэг маск зүүдэг. Тэгээд тэр маскыгаа нийтэлдэг, хэвлэлдэг. Тэрийг хүмүүс хараад өө эн чинь ямар гоё аз жаргалтай хүн бэ? Энэ шиг болохын санаж гэж боддөг юм одоо инфлюенсер болчлаа ш нөгөө хүн чинь тий. Тэнгүүд нөгөө хүн чинь яг тэр цаанд байгаа бодит амьдрал нь ямар адгийн хүүхэн байдаг үлээ нөгөө найз мэдсэн ч жишээлбэл тий. Тий одоо ингээл харахаар бид нар чинь одоо энэ нөгөө нэг мэдээж сошиал платформуд бидний identity-ийн нэг хэсэг болцсон ч гэсэн хинч сошиал платформ дээр нүцгэн зураг оруулдаггүй шиг хинч сошиал платформ дээр муу юм тавьдуулахгүй тий. Тэгэнгүүт энэ чинь одоо нэг гэсэндээ миний мэдээж хаадаг ертөнц байгаа шүү дээ. Тэрийг хинч тэгэл сошиал платформ дээр цацаад байхгүй шүү дээ. Цацаад байхаар асуудалд ордог тий. Хүмүүс нэг моолж эхэлдэг ч юм асуудалд ордог. Тэгэхээр тэр нийгэм ч гэсэн яг тийм болсон. Өнөөдрийн нийгэм ч гэсэн тийшээ ингээл аажмаар явуулаа байхгүй. Энэ тухайс нэг юун дээр их гоё гаргадаг шүү дээ. Triangle of Sadness дээр өнгөрсөн жил гарлаа, урчин жил гарлаа. Тэрэн дээр бас нэг юм инфлюенсер хос гардаг шүү дээ. Тэгээл зүгээр л нэг юм постлол ингээл байж байгаа л мөнгө олчдаг тий. Тэрэнд нь хүмүүс дуртай. Ягаад ч дуртай байдаг. Хүн ер нь ягаад тийм юм дуртай байдаг би яасан мэдэхгүй л юм л та. Тийм. Тэгээ nose dive дээр ч гэсэн гардаг шүү дээ. Өөрийнхөө инфлюенсийн цирклээ ингээд том болгоо тий. Тэр дундаа ингээд том өндөр одтой хүмүүсийг оруулж ирээч гэж байгаа шиг тий. Тэгээд ахаар чи ингээд
би яг ер нь эцсийн юуны төлөө амьдраад байгаа юм найз нөхөд гэж яг юу юм гэдэг нь утга учир болчихж байгаа байхгүй тийм. Тэгээд манай бүсгүүч яг эцсийн мөчт ингээд чөлөөлөгдөж байгаа шүү дээ. Ер нь бол энэ шал буушит амьдрал байна. Би эндээс чөлөөлөгдөйгүүд шорон тарчиж байгаа байхгүй юу? Тийм. Тэгэл шорон торигдол өөртөө нэг адилхан гар тэнцээ нөгөө өмнөх яг эсрэг талынх нь юунд нь сууж идэг штэ. Сэлд нь тэгснэ нөгөө хоёр чинь нэг рүүгээ харааж эхэлдэг штэ. Өгснээ хараад байгаа. Чиний хар угаа чи надад таалагдахгүй байж гэх шиг амар те бүр. Тэгсэн чи ерөөсөө тэр хоёр хүн хүртэл тэр олон жил тэгж хэлбэрдэж амьдарсаар байгаа залхацсан. Тэгээд тэр дотор нь цуглдсан байсан булч чулууга тэгж гаргаж байгаа байхгүй тий нэгэн рүүгээ. Тэгж яхтаа айгу жаргалтай байгаа байхгүй. Нөгөө ингээд тий зүгээр ингээд нөгөө хүмүүс ингээд ууланд гараад явж байхдаа орилж хашгирдаг штэ тий цаанаасаа яагаад чи нэг стрессээ гаргадаг штэ. Тэгж гаргамаар байгаа стрессээ гаргаж байгаа байхгүй тий. Тэр төгсгөлийн хэсэг бол надад айгу гоё клаймакс санагдсан штэ. Яг үнэхээр л бидний нийгэм юм жижигхэн системд ч юм болчих юм бол ийм хүмүүс угаасаа л байж л таарна. Тэгээд энэ нийгэм бол нэг удахгүй нураад унчна. Тэгээ ингээд харахаар энэ Nosedive, White Christmas, Waldo Moment эдгээр бол бүгд яг ийм хитэрсэн фашизмд амьдраад байгаа шүү. Бид нар нөгөө фашизм гэхээр л нэг ийм хуучин те 80 жилийн өмнөх Гитлерийн Герман, Муссолинигийн Итали төсөөлөд байдаг. Гэтэл өнөөдөр технологиор бидрийг ямар нэгэн байдлаар хорж хямгадна, бүх юмыг харж хянана те гадуурхна гэдэг чинь бол ерөөсөө л фашизм шүү дээ. Тэгэл те. Тэгээ бас манай хоёр чинь сүүлийн яг хэсэгтэр би энэ луг хараалгуулж байгаа нь энэ хоёрт өөрсдөө жаргалтай байгаа шүү дээ. Хин ч энийг харин тий хараалгуулж байгаа нь их гоё одоо. Тий амьдрал дээр хин ч өөрсдийг нь хараагаагүй яагаачгүй тий бүгд өөрсдөд нь найрсаг хандчихсан хэрнээ цаагаараа худлаа ингээд нэг оноо моноо өгж манай хүнийг ингэж доош нь хийдэг сэтгэлийн унгадаг. Гэтэл яг царайлан харж байгаад хараалгуулна гэдэг чинь бүр тэр юм маш аз жаргалтай тийм үуч байгаа байхгүй энэ шүү дээ. Харин тэр чинь бүр хамаагүй үнэн үуч байгаа байхгүй тий. За хоёул хамтран ажиллагчаа танилцуулчаад үргэлжлүүлээ. За тэгээ 2 дугаар анги руу оръё тий. За өнөөдрийн дугаарыг маань за удирдлагынаас шинэ машинаасаа Univision дээр ивент итгэж байгаа. За RAV4-тэй болох нэг боломж байна. За RAV4 бол яг сүүлийн үед харсан чинь айгүй гоё тийм трансформер шиг юм загвартай болсон юм байлаа шүү дээ. За бүр маш гоё машин болсон байлаа. Би ч та өмнө яагаад ч харж байгаагүй. Сүүлийн үед мөнгөн ч гэсэн айгүй тийм нэг гоё өнгөлөг лего шиг бүр яг тийм орчин цагийн тийм орчин үеийн машин болчих. Загвар энэ маш гоё. За тэгвэл Univision-ийн хэрэглэгчд маань RAV4-тэй болох нэг боломж байна. За 2025 оны 4 сарын 15-наас эхлэн 5 дугаар сарын 26-ныг дуустал Univision-ийн RAV4-тэй кино урамшуулалд оролцоод RAV4-тэй болох боломжтой. За би Univision-ийн кино цэцрүүнд орсон чинь RAV4-тэй кинонод гэдээ байлээ. Эндээс би 2 кино за бүр тусдаа юунууд байгаа юм биш үү? За дээр RAV4 гэдэг ногооноор бичсэн. Тинчэнэс нэг кино үзэхэд нэг эрэхтэй болох юм байл. За би ч шуналтай юм болохоор 2 кино үзчихэл сууж ийн л та гэж. Би эндээс орж олдог гэсэн бол 10 кино үзчихвээ. За зөвхөн одоо нөгөө нэг хуучны RAV4 бидний жоохон бах нэг юм гоё RAV4 явдаг гэсэн шүү дээ. Тэр үеэс хойш RAV4 дуртай болсон шүү дээ. Ер нь RAV4-ийн загвараа гоё харагдаад тий. Сүүлийнх нь арай харж амжаагүй юм. Түүхийн дараа шууд хаална. За тэгээрээ би бас манай хотод зөндөө явж илээ. Бүр харахаар үнэхээр яг тийм аваад унчмаар аюу гоо тийм гоё нэг тийм нүсэр биш жижигхэн тэгсэн хэрнээ тийм хэрэгцээнд тохирсон аюу тийм хөөрхөн машин байна. За зөвхөн RAV4-тэй кино үзээд одоо энэ урамшуулалт хамрагдахгүй. За дурын кино багцаа идэвхжүүлээд та мөн энэ урамшуулалт хамрагдах боломжтой юм байна. За мөн RAV4-өөс гадна тойлогт кампт гэр бүлээр амрах хэрэг. За 10 дугаар үеийн iPad, за GoPro 13, за мөн 1 сая төгрөгийн Petrobras-ийн бензиний эрх зэрэг за олон ийм гоё бэлгэнүүдийг одоо өгөхөр бэлдсэн байгаа юм байна. За мэдээж илгүүд дэлгэрэнгүй мэдээллийг Univision-ийн Facebook хуудаснаас авах боломжтой. За ингээд удирдлагаараа шинэ машинаасаа ураатай Univision манай нэвтрүүлгийг ивент итгэлээ. Юу гоё те юу гэсэн үг кино үзээд үзэнгүүтээ суглаанд оролцоо. Тэгэнгүүтээ янз янзын гоё юм авчих юм те. Зүгээр эргэлүүлээд биш те. Тийм. Би чинь зүгээр тэр Univision доо киног би зүгээр үзэж болох байхгүй юу. Тэгсэн чинь үзсний чинь төлөө чамд машин өгнө гэдэг байна. Энэ бол үнэхээр гоё юм. Одоо ингээд амралтын өдөр бол Univision-ээс кино үзээд гэр бүлээр гоё кинонууд үзээс болох биш үү? Тэр гоё кино Black-ээр орч юм уу? Тэр Mufasa энтер орсон мэлээ. Moana-гийн 2 дугаар анги Inside Out энтер гэдэг би ч одоо дандаа хүүхэлний кино үздэг юм ааш. Энэ гурыг л үзсэн. За. За.
За одоо дараагийн 2 дугаар анги нь болохоор play test гэдэг анги байсан. За ямар ч байсан season 3-ын хувьд миний нэг юм бодол байсан. Тэр юу вэ гэхээр 2 дугаар анги тэгээ сүүлийн анги байгаа штэ. Hated in Nation гэдэг тий. Энэ хоёр анги бол ерөөсөө яг Black Mirror-ыг season 3-аас Америкийн компани хөдөлтөж авсан гэдгийн хамгийн том одоо илэрлүүд байл. Ерөөсөө яг нөгөө нэг Америк маягийн сэтгэлгээ явж байгаа байхгүй тэнцээ. Тэгээ яг юм Америк маягийн зохиолтой, Америк маягийн сэтгэлгээтэй, Америк маягийн найруулгатай бүр ийм кинонууд байсан. За тэгээ play test бол надад нэг юм айхтар одоо хүчтэй сэтгэл төрүүлсэн нэг кино биш. Гэтэ зүгээр нэг юу вэ гэхээр асуудал юу вэ гэхээр play test-ийг жоохон юг одоо жишээ нь play test өнөөдөр ингийн бидний өдөр тутмын амьдрал дээр бууж ирж болох вэ гэхээр нөгөө Elon Musk гэж нөхрийн Neuralink гэдэг компани байгаа шүү дээ тий. Тэр компани чинь хүний тархитай холбогдсон чип хийх гэдэг байгаа шүү дээ. За баг ингээд эхнээсээ амжилттай болоо явж гэнэ гэдэг. Тэгэхээр ийм чип хийчих юм бол юу болох вэ гэдэгтэй агуулсан холбогдож байгаа. За нэгт ийм чип хийчих юм бол их аюултай. Ягаад тэгэхээр миний тархийг хактж болно гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр ийм асуудлаас яаж сэргийлэх вэ гэдэг асуудал гарна. Ерөөсөө play test гэдэг энэ анги бол тоглоомоор л юмыг харуулад байгаа болохоос биш яг үнэндээ тухайн хүний одоо гол дүрийн жүжигчний тархийг хактаад байгаа байхгүй тий. Тэр чинь жинхэнэ юм шиг мэдрэмжүүд төрүүлээд тий. Жинхэнэ юм шиг виртуал орчинд оруулаад ерөөсөө тэр хүн өөрийгөө би тоглоод байна уу эсвэл жинхэнэ орчинд байна уу гэдгийг мэдэхгүй болж байгаа гэдэг чинь миний тархийг хактаа хийчихэж байгаатай адилхан байгаа. За ингэхийн бол хүнийг чинь юу хийлгэж болох вэ гэхээр тий. Чи битэрийн тархийг хактангуудаа хоёлаа ингээл нэг мод мөндрөө хийгээл ингээл гой жаргалтай амьдрал байна гэж бодчих чи яг үнэндээ хоёлаа нэг алтны урахад нинжа хийцээ явчихдаг ч юм уу тий. Тэрийг мэдэхгүй тий. Гэтэ ингээд нүд нь өөр юм хараад ингээ яваад идэг ийм байж болох байхгүй. За энэ дээр бас upgrade гэдэг гоё кино байдаг. Яг энэ санаан дээрээс сэтүүлсэн тийм кино байгаа. За хоёлаа 100 баг энэ киноны тухай ярилцах баха. Тэгэхээр яг ийм л аюулууд гардаг болохоор их аюултай. Зүгээр энэ бол ингээд мэдээж компьютер тоглоомыг бодит юм шиг ертөнцид ороод ингэж тоглох гоё л тоо. Гэтэ бүх технологи чинь те сайн зүйлийн төлөө хийгдэж байгаа ч гэсэн тэрийг муу зүйлийн төлөө ашигладаг хүмүүс үргэлж одоо гарч ирээлээдэг шүү дээ те. Тэгэхээр ийм л нэг асуудлыг хүндсэн кино юм байна гэж бодсон. Өнөөдөр бол яг ингээд амьдралд бол бас нэвтрээд эхэлсэн байна. Наазах нь нөгөө нэг augmented reality биш үү те. VR reality нь бид нар ингээл шил зүгээл гадуур явдаг болсон. Тэргээр ингээл өөр тоглоомын ертөнц рүү ордог болсон. За Neuralink санамгчин дээр бол хэд хэдэн амжилттай туршилтууд хийцэн байсан. Одоо баг хүний туршилтууд нь хэлжээж магадгүй. За ингээл ер нь л бол амьдралд маш их ойрхон ирсэн. Айгуул бол хоёулаа нэг дахиад 10 чараа ойрхон юм болов. 20 жилийн дараа бол баг ингэж хүмүүс зориуд хоолойны хөвчөө тэнцээ чангалж сунгалж одоо тий судалж ярихгүйгээр шууд бодлороо ярилцдаг болж магадгүй тий. Тийм аюултай. Тэгээд эн чинь манай энэ дэр чинь болохоор өөрөө мэдрээд байгаа шүү дээ. Өвчин мэдрээд байгаа. Тэр нөө хутгалуулчаад би энийг чинь мэдэрлээ шүү дээ. Та нар мэдрэхгүй гэсэн чи яагаад байгаа юм бэ гэдэг. Тэгмүүд нь чи яг нөө хүний тархинд нь за чи энэ тэр төсөөлөлтөө чамайг ингэж хутгалсан байна. Гингүүд яг тархинд нь тухайн мэдрэлтийг мэдрүүлээд байгаа байхгүй. Тийм. Тархич харин ийм амар хүчтэй эрэхтэй шүү дээ. Бид нар зүгээр л ингээд зүүдлж байхдаа хүнд хутгалууллаа ч юм уу өндөрөөс унлаа машинд мөргүүлчлээ гэж зүүдлэхэд яадаг вэ? Би татхнаал тэр хавар өвдцэн сэрдэг шүү дээ. Ер нь тэгэхэд тэр чи яг ухамсартай тархийг аваачаад хүнд хутгалуулж чинь гэдэг энэ мэдрэмжүүдийг өгнө гэдэг бол зүгээр балж байгаа байхгүй ерөөсөө. Айхтар байдалд оруулж ял гэсэн үг. Тэгэхээр яг би бол нэг надад бол эхлээд гоё санагддаг байсан. Хэрвээ ингээд тархиндаа чиптэй болчих юм бол наадсах нь одоо хүн хоорондын харилцаа гэдэг асуудал байгаа тий. Бид дэлхийн өнцөг буланд байгаа хүмүүс хоорондоо харилцахын тулд англи хэл гэдэг юм сурах хэрэгтэй ч юм уу тий. Хятад хэл сурах хэрэгтэй гэдэг. Гэтэл энийг бол ингээд маш богино хугацаанд миний тархинд инсталлчж байгаа байхгүй. Тэгэхээр энэ харилцааны талаас нь харах юм бол их гоё байгаа. Шууд ингээд хоорондоо хүмүүс ойлголцож болох нь байна. За одоо нөгөө нэг маш хэрэгтэй мэдээллүүдийг хүн заримдаа мартчихад байдаг. Тэрийг хадгалж болно гэдэг юмнууд байна. Одоо бүр ингээ гоё идеалаар бодох юм бол бүр за бодит амьдрал хэрэгтэйгээр бодох юм бол ерөөсөө тусгай хэрэгцээд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүстэй агуу хэрэгтэй байхгүй юм чинь. Маш хэрэгтэй зүйлээ байна. Тэгэж бодох юм бол үнэхээр л болно бидний тий энэ зөвөр нь хүний амьдралд хэрэгтэйгээр нь ашиглаж чадах юм бол маш хэрэгтэй л технологи байна. За энэ дээр тэгээд энэ Black Mirror бол яг надаа ингээл тоглоомор гаргаал гэсэн энэ анги бол яг энэ сизний хамгийн сул ангиудын нэг санагддаг л да.
Яагаад тэгэхээр нөгөө яг энэ санаа, энэ зохиол, энэ найруулга ерөөсөө энэ хоррор жанрын тэр Япон хүн хүртэл тоглолцсон байдаг шүү дээ, тий. Айгу надад бол яг үнийг хэлгэж байгаа хямдхан зохиолтой л санагддаг. Зохиол дээр нь жоохон ажиллаад өгсөн бол илүү гоё яах лээсэн баг тий. Энэ бол ерөөсөө компьютер тоглоомнууд байгаа шүү дээ. Тэрэнд бол бүр маш олон удаа бүр илүү лагаарч, бүр илүү сулаарч сүүлийн 15 жилийн турш маш олон янзаар гарцсан санаа байхгүй. Бүр ингээд тал талаас нь бид нар судлаад идсэн. Тийм тэ ингээд химэлцсэн учраас ерөөсөө нэг юм сүртэй лаг кино бол ерөөсөө санагдаг. Хоёрдугаар анги. Америкт авснаас хойш жоохон унсан л да. Британид байж байхдаа хичнээн гой санаанууд шинэлэг юмнууд гаргаж ийлээ тий. Гэхдээ энэ чинь бас нөгөө юм лаг Европ суур байгаа юм тий. Гэхдээ чинь нэг муудсан ч юм байхгүй. За их нэг жоохон муудсан байх. Гэхдээ ер нь бол Британид хийж байхдаа гоё байсан. Америкаас арай дээр л гэсэн санаа хэлсэн юм шүү. Тийм яг хуу бүр нөгөө миний three body problem-ыг чинь Америкт хог дээр үсэрхсэн шүү дээ. Тэр шиг хог дээр үсэрхчээгүй. Бас нэг арай гайгүй юутаага яваад байгаа. За тийм. Гэтэ яг хуу энэ сизнес надад бол ингээд онцлох анги бол яг дараагийн анги. Нөгөө Shut Up and Dance гэдэг. За одоо энэ анги бол ерөөсөө их лаг анги байсан. Тийм. Ерөөсөө л энэ анги чинь яг өнөөдөр технологийн хувьд бий болцсон. Дээрэс нь яг өнөөдөр дэлхийд даяар ашигладаг арга байхгүй тий. Хүнийг ерөөсөө шууд malware-оор спамдж байгаа тий тэнцээ. Ийм бичлэгч юм байна, ийм юм чинь бэ шүү. Тэ тийм юм хийхгүй бол би энэ чинь нийтэд цацсан шүү гэдэг. Ийм зүйл бол өнөөдөр агүй түгээмэл болцсон шүү дээ, тий. Хүмүүс ингэж мөнгө алддаг, хүнд ингээ хулигтуулдаг, тий. Одоо бүр нөгөө алдартай хүмүүсийн толгойн нөгөө зургийг таслаж авангуудаа deep fake ашиглаад порно кинон дээр насан туршидын кинон дээр тавьчихдаг гэдэг ч юм уу, тий. Иймэрхүү ингээд ийм асуудлууд гарч ирсэн. За тэгснээр бүр өөрийнх нь хийгээгүй бичлэгүүд дээр эвлүүлцдэг ч юм уу. Эсвэл гэрийнх нь нөгөө компьютерийн камер руу холбогдож оронгуудаа ямар нэгэн нүцгэн байгаа ч юм уу тий. Эсвэл одоо ингээд ганцаараа байгаад тэр ингээд бусдад үзүүлэх одоо хувь хүний ертөнцийн нийтэд дэлгэн шүү гэдэг ч юм. Ийм аимшигтай зүйлүүдийг бол өнөөдөр хийдэг хүмүүс байдаг шүү дээ. Одоо нөгөө хар малгайтай хакерууд тий. Манай хасаач арай тийм биш вэ л үүдээ тий. Мэдхгүй одоо их л аз жаргалтай яваад байдаг юм. Харин тий. Манай хасаа магадгүй шүү гэсэн. За уучлаарай. Манай хасаа тийм биш баха. Манай хасаа чинь өөрийгөө анх танилцсан цагаас 12 жилийн нөхрөлийн дүүхэнд цагаан малгайтай хакер л гэдэг. За одоо ингээд тийм аюулууд бол үнэхээр ингээд байдаг болцсон. Тэргээрээ бас ингээд айгу лаг анги бүр ингээд айгу ингээд хүчтэй сэтгэл бүр үлдсэн. Нөгөө талаас энэ анги дээр гол дүрийн тэр хүүхэд бол ер нь жоохон асуудалтай хүүхэд байх шиг байна. Би яг нөгөө мэрэгжлийн одоо сэтгэл засалч чинь тэр биш шүү дээ. Гэтэ зүгээр ингээ харахад ер нь жоохон педофил маягийн нөхөр юм шиг байгаа байхгүй. Нөгөө талаас тэр бусад энэ ингээд нөхдүүдийн занал хэллэлийг аваад тэр гэмт хэрэгүүдийг хийгээд яваад байгаа хүмүүс нь бас ажиглах юм бол педофил дурак болох шиг байна. Тэгэхээр ингээд харахаар тэр педофилуудыг шийтгэж байгаа. За ингэж бодох юм бол нөгөө миний нэг юм хүүхдтэй хүний амир нөгөө юу зан гарч ирээд одоо тий адгуу зан гарч ирээд гаруудыг баг ингэж шийтгсэн болж маягийн юм хэлэх гээд байгаа юм тий. Яг муухайлтай мэдээж энэ бол ерөөсөө шүүх хурлаар хуулийн дагуу шийдэгдэж явах ёстой зүйл. Гэхдээ мэдээж хүн болгоно нэг юм дотор нэг юм адгуу хүсэл бэж идэг тий. Тэргээ гаргахгүй байх хэрэгтэй. Гаргах юм бол нэг юм утгаа алдна. Тэрийг зөвөр гаргаж явах хэрэгтэй тий. Тэгэхээр тэгж бодох юм бол тэр гол дүрийн педофилууд бол хогч штэ л гэж хэлмээр санагдчихсан надад. Тий. Тэгээд одоо энэ хүмүүсийн дотоод сэтгэлийг бодох юм бол за педофилууд байж байгаа тий. Хүний ам хороосноос биш өөрийнх нь бичлэг цацагдсанаас илүү хүний ам хороох нь тэрэнд илүү амар байгаад байгаа байхгүй. Харин тийм. Тэгэхээр энэ чинь хүний ам сонин хүмүүс байгаа байхгүй тий. Хүний ам хороочоод тэр чинь бол хүнч мэдгүй ингээ үлдээчих болж байгаа. Тэнгүүд нөгөө өөрийнх нь бичлэгийг цацна гингүүд тэр чинь хүний ам хороосоос илүү тэнд айц тэр нөгөө бичлэг цацагдахад төрж байгаа байхгүй энэ хүнд. Харин тийм. Тэгэхээр ерөөсөө энэ кино бас Shut Up and Dance бас нөгөө талаас ингээд хүний тэр personal ертөнц ямар амар хүчтэй вэ гэдгийг харууллаа юм л та. Тий. Энэ бас туйлдаа хөрөх юм бол эвгүй шүү гэдгийг харуулдаг юм тий. Тэгээ бас их сургамж өгж байгаа. Тэгээд юу манайхан ноутбук энэ лаптоп за утас мутсан л зөндөө ашиглаж байгаа мэдээж. Тэгээд одоо ганцаараа байхдаа ч юм уу ер нь бол хүн ганцаараа байхдаа хүснэл хийн шүү дээ. Тэгвэл тэр камер энэ дээр ер нь бол тагалцсан дээр юм байл шүү. Ерөөсөө тийм
хэм хактуулах боломж зөндөө байдаг. Одоо дэлхийн алдартнууд ч юм уу ер нь олон анхааралд байдаг, олон нүдэнд байдаг хүмүүс бол бүгдээрээ таглаж идэг. За тэгвэл дэлхийн одоо алдартан биш одоо олонний анхааралд байдгүй ч гэсэн тэрийгэ таглаж явахгүй бол одоо юу болдог вэ гэдгийг энэ Shut Up and Dance гэдэг энэ анги дээр бол маш тодорхой. Тэгээ маш гоёор тэгээ маш хэрцгийгээр харуулж өгсөн. Тийм. Гэтэ яг хуу бас нөгөө талаас манайхан зүгээр янз янзын одоо юу сайтууд байгаа шүү дээ. Хулгайн сайтууд тийшээ орохдоо нэгт болгоомжтой байдаг байх хэрэгтэй. Антивирус ашиглаад сурчих хэрэгтэй. За тэгээд дээрэс нь Tor ч юм уу янз янзын энэ open source тэгээд ямар проксиор яаж хандж байгаа мэддэхгүй юмудыг ашиглах болчих хэрэгтэй. Би зүгээр нөгөө нэг шоглож хүмүүст юу гэж хэлдэг вэ гэхээр насан туршистын кино үзэхэ болооч гэж хэлдэг. Наадхаа зүгээр ингээд яг гоё 4 журмаар нь үзээч гэдэг ч юм. Тэгэх юм бол яг саяны юунуудаас нэг хаагаад хавал байхгүй л те. Гэхдээ мэдээж камер дээр анхааралтай байж хад зүгээр ер нь бол. За дараагийн анги бол миний Black Mirror-ийн хамгийн дуртай анги юм. Чи романтик хүн л дээ. Дорломтгой хүн л дээ манай инхот. Тийм ээ одоо энэ ангийг үзэхээр бүр цаанаасаа ягаад ч юм ингээ хайр хүрээл яг дундаа жоохон ингээ доошлно л да. Тэр чинь яагаад манай бүсгүй тоохгүй байна. Яагаад орхио авчваач юм. Тэн чинь дуусахтай бүр айгүй тийм аз жаргалтайгаар тэг гол нь бас мөнх амьдраад дуусдаг байхгүй юу. Тэгэхээр надад тийм сайхан санагддаг. Яг хоо надад бол сайн Uniper айгүй гоё те технологиг ашигласан бас өөдрөг гоёор төгссөн одоо нөгөө нэг эмгэнэлтэйгэр биш төгссөн Ромео Жюльет санагддаг шүү дээ. Тэр нь тэгж бодохоор их гоё юм. Тэгээд яг хоо энэ Сан Юниперогийн нэг юм лаг юм нь юу санагдсан бэ гэхээр хүмүүс ерөөсөө үхээ болцсон те. Үхэл гэдэг чинь мэдээж энэ ямар ч амьтдын айдаг хамгийн том айдсуудын нэг шүү дээ. Тэгэхээр энэ айдсаас нь давж гаргаж байгаа нэг юм одоо тийм move on хийж байгаа нэг хэлбэр байгаа байхгүй юу? Таны ингээд биологийн бие үхнэ. За ингээд энэ бол мэдээж одоо шинжлэх ухаанаар тодорхойлсон тодорхойлт тарих зүрх хоёр ажиллахаа болоод хүний биологийн бие үххийг бид нар үхэл гэж тодорхойлно гэж. За тэгэхээр энэ бие чинь ингээд үхэн гэхдээ технологи байна. Таны энэ ухамсарыг бид нар энэ клауд руу хуулаад тэгээ ингээд та тэндээ мөнх амьдрнаа тий. Ингээд юм байж болно гэдэг. Нэг бодлоо их гоё. Гэтэл бас энэ кинон дээр энэний сөрөг талыг бас харуулсан байна. Нөгөө нэг юм тэгээ ягаад чи манай рокуудыг бас ингээд гаргацсан. Болж бүтэхгүй юм хийж байгаа дээр нэг юм рокуудын баар руу оцсон чи ерөөсөө нэг галзуурцсан хүмүүс байдаг шүү дээ тий. Бүтэхгүй бүр ингээд утга учиргүйгээр амьдарч байгаа. Тэгээ яасан гэсэн чинь нөгөө мөнх амьдралаасаа залхацсан хүмүүс тэнцэн очд болсон байгаа байхгүй тий. Тэгээ ингээ ямар нэгэн зүйл мэдрэх гээд яваад байдаг тэнцээ. Ийм болцсон хэсэг нь гараад. Нөгөө талаас манай гол дүрийн хоёр бол их гоё. Мөнх амьдралыг үнэхээр гоёор ашиглаж чадсан. Гол дүрийн эмэгтэй маань өөрөө яг жинхэнэ тий бодит амьдралд өөрийнх нь залууд нь өөрт нь тохиолдож чадаагүй тэр алдсан боломжоо нас орсныхаа дараа одоо өөрийнх нь мөнх амьдралдаа бүр ингээд үрдийнхаар болгож авч байгаа тий. Тэр нас их гоё. Айгу нэг юм beauty санагддаг шүү дээ. Нэг хөөрхөн. Айгу хөөрхөн кино. Ер нь ийм хүнд зүйл их байхгүй тий. Хар Black Mirror чинь ер нь нэг юм хар бараан шүү дээ тий. Гэтэл Сан Юниper бол төгсгөлн чих гоё юм дотор нэг юм гоё дулаахан болгоод нэг гоё юм халуун бүлийн тэрвэрлэлээр тэрвэрээд авчиж байгаа юм шиг хөөрхөн төгсгөчдөг. Тэгэхээр бас их гоё гэдэг надад ч гэсэн ер нь. Гэхдээ би чамаасаас асуумаар байна л да. Ийм зүйл тохиолдсон гэж бодъё л доо тий. За тэгэх юм бол чи яг клауд руу өөрийгөө хуулах уу? Ингээ нэг юу байгаа юм аа. Одоо хүсэлт байгаа юм. Хүсэлтж байгаа. Би бас энийг бодож үзсэн л дээ. Мөнх амьдрах уу, яах вэ их үү? Одоо тэнгууд мөнх амьдрна гэдээ одоо бид нэр мөнх амьдрыг гэж бодохоор эн чинь нэг тийм утгагүй бид нэр ингээд үхээс айж байгаа хэрнээ бас мөнх амьдралаас бас айгаад байгаа шүү дээ. Тэнгууд бид нэр за яг 3 хэмжээст хүмүүс учраас бид нар мөнх амьдрал гэдгийг одоо за яг удаан хугацааны амьдрал гэдгийг ойлгохгүй тэрнээс айгаад иж магадгүй гэж бодоод байгаа. За биднээс дээд хэмжээстүүд бол энийг аль хэдийн ойлгоцсон, ухамсарлцсан. Ягаад харин үхэх чинь утгагүй байгаа юм тест. Мөнх амьдрал чинь утгатай штэ гэдэг ийм юмыг одоо ойлгодог, ухамсарладаг тийм дээд төрөлтнүүд за дээд төрөлтөн гэх юм уу юу гэх юм. Тийм хэмжээстэй юм байж магадгүй юм. Би болохоор яг 70% би мөнх амьдрахад бол татгалзахымгүй би ингээд тий хуулуулчмаар байгаа байхгүй юу. Гэхдээ үлдсэн 30% маань айцтай хэврэл байгаа. За харин тэр дотроосоо нэг мессеж явуулцдаг бол яг болох гээд байгаа байхгүй юм дээр. За мен ч одоо болсон алаад алигддаг. Тэг би бас нөгөө хоёулаа өмнө ингээл ярьж хахад ер нь мөнх амьдрахгүй өвчүүл
зүгээр гэж боддог байсан. Сүүлийн үед бас энэ бодлыг чиний тал руу ороод байгаа юм аа. Ягаад тэгэхээр яг хуу за зүгээр ингээд хайрлаж дурлах гэдэг амьдралаар бодох юм бол жоохон хэцүү болчихж байгаа юм. Гэтэ яг хуу тэг хэцүү болчихж байгаа юм. За ингээд нөгөө талаас нь одоо шинжлэх ухааны хүний нүдээр харах юм бол би жишээ нь ингээд протоны бүтэц яг яаж бий болдгийг үнэхээр ингээд ойлгомоор байгаа байхгүй тий. Амьдралынхаа энэ богино хугацаанд. Гэтэл би тэрийг одоо ингээд 70-80 хүрэхээс өмнө ойлгож чадахгүй бол магадгүй би мөнх амьдрах юм бол би хизээ нөгөөтөр тэрийг ойлгоо шүү дээ тий. Тэгэж бодохоор тэгэж амьдрмаар байгаа. Дээрэс нь миний нэг өөр нэг том мөрөөдөл юу гэхээр ерөөсөө надад энэ их нэгдлийн онол гэдэг ч юм уу энэ том амар физикийн онолуудыг хүн батлах бол нэг лаг санагддгүй л дээ. Өмнө яг санагддаг байсан. Одоо л тэгэхээр болцсон. Би юуг хармаар байдаг вэ гэхээр хамгийн анх удаага хүн төрлөختөн харийн соёлын иргэншлээс сигнал хүлээж авч байгааг хармаар байдаг байхгүй юу? За энийг бас эн чинь ингээд магадлал асар бага зүйл. Тэгэхээр энийг бас ингээд харахад бол би ер нь мөнх амьдэрсэн чи яах вэ те клауд руу өөрийгөө хулцсан чи яах вэ гэж боддог болсон байлээ. Ер нь жоохон чиний араас орох гэж байгаа юм уу те. Тийм болж байгаа ер нь бол тий. Би одоо ингээд сансрын бичлэг ч юм уу үзэл ингээд нар одоо юу те манай ингээд ертөнцийн бичлэг үзэл ихээр том бай энэ төр гэл та хэдийн видеонуудыг ч гэсэн үзэл ингээд би тэрийг үзэхээсээ жоохон айгаад идэх байхгүй. Би мэдээж дуртай сонирхдаг ингээд судалдаг. Тэгээ аль болох тэрнлүүл ингээд тэмүүлж байгаа хүн шүү дээ. Гэхдээ би бас дотор ингээд айцтай байдаг байхгүй. Яагаад айдаг гэхээр би үхлээс шууд айж эхэлдэг байхгүй. Би одоо энэ та их тесрэлт болсон уугүй юу? Их тесрэлтвэл их тесрэлтээс өмнө юу байсан бэ гэдгийг мэд чадахгүй үхчих үедээ гэдгийнээс бүр үхтлээ байдаг байхгүй би. Тэгээд шууд та хэдийн бичлэг шууд унтраад шууд хайрын тухай ном уншаад тэгээд унтаад байна. Тэгээд сан юниферогоо үзээд гэж л айдаг юм да. За. Дараагийн анги нь бол нөгөө Men Against Fire гэсэн. За энэ анги бол ерөөсөө л түрүүн хэлсэн те. Юта төстэй эхний nose dive-таа бол их төстэй юм ангиудаа гэж. За тийм болохоор энэ ангийн тухай дэлгэрэнгүй яриад яг хуу. Нэвтрүүлгийн цаг маань ч гэсэн ер нь бол өндөрлөх төгсөн байна. Тэглээ. За хоёлаа ер нь дууссан байна дөө. Юу Hated Nation дээр ярих юм байна уу? Яг хуу ингээл та. Сонсогч нар маань үзээд нэвтрүүлгийн маань үзээд за дараагийн Black Mirror-ын season-ийн анги дээр те яг энэ season 3-аас энэ ангийг одоо яриад энэ ангийн яриад өгөөрэй гэх юм бол хоёлаа комментуудаа харж агаад үргэлжлүүлээд яриад их хамгийн өндөр одоо санал авсан нэг ангийн дахиад үргэлжлүүлээ яри. За ингээд өнөөдрийн дугаар маань одоо та бүхэнд YouTube-ийн од өндөр сугуурлан NTV телевизээр хүрлээ. Мөн 83.3 107 төлөвлөгөөний од өндөр радиогоор хүрлээ. Кино шинжлэх ухааны нэвтрүүлгийг хүргэсэн бэлгүүндээ баярлалаа. Баярлалаа. За өнөөдрийн дугаарыг маань Univision event итгэсэн шүү. За баяр дараагийн дугаараар уулзъя. За.